Тулам тулмаар чагаа асгах шиг туурт хурдан зээрийн сүрэг туулаад баршгүй талан сүлж давхилдах эрхэм юм хаяа хаяа харагдах майхан шиг улс хязгааргүй удамд сүмэлзэнхэн байх дорнодын тал тавиухан юм дорнодын нутаг өвжимхэн юм аа. Нутгийн унган хүү Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Баатрын Эрдэнэбаатар хайрын харц уран бүтээлийн аялан тоглолт 2026 оны 5 дугаар сарын 10-нд Дорнод аймгийн Баян Түмэн 11-нд Булган, 12-нд Сэргэлэн, 13-нд Баяндүн, 14-нд Чойболсон, 15-нд Матад, 16-нд Халах гол, 17-нд 3 цагаан сумдуудад тус тус тоглоно. Тоглолтод урилгаар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Жанцэн Хорлоо, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин хөтлөгч Мөнх Жаргал, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Ариун Жаргал нар оролцсноо. Тоглолтын дэлгэрэнгүй мэдээллийг 80 8 89 93 утсаар лавлаарай.